Улсын хурлын нэр бүхий гишүүд газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хүн төслийг санаачлан боловсруулж өнгөрсөн 6 дугаар сард өргөн барьсан энэ төсөлд бэлчээрийн эргэцүүлэн орчныг сайжруулах бүлэг заалт орсон. Хүн төслийг намрын чуулганаар хилцгээр төлөвлөж байна. Манай улсын бэлчээрийн 70 орчим хувь нь ямар нэгэн байдлаар доройтж тодорхой хувь нь нөхөн сэргийгдэх боломжгүй нөхцөл байдал үүсээд байна. Энэ байр удвал бэлчээрийн доройтлт цөлжилт хүрээгээд хилж мал аж ахуй болон улсын эдийн засгийн засагч хүнд байдалд орно. Бэлчээрийн ургамлын тоо төрөл цөөрснөөр малаас гарах ашиг шин буурч малчдын өрхийн орлогод нөлөөлөх болсон гэдгийг ч судалгаагаар баталгааж үлжээ. Нэг хоньны одоо голууд махаар аваад үзэх юм бол ойролцоогоор бол нэг 20 орчим аваар бол амьдын жин буурсан. За тухайн тэр одоо сүүний гаралт нь бол бас нэг 10-15 орчим хөрөл буурс үзүүлэлт бол сүүлийн 10 жилийн хугацаанд гарч ирж байна. Тэгэхээр энэ юг харуулж байна вэ гэхээр эргээгээд энэ газрын харилцааг бид нар төрөөс зөв зохицуулт хийгээгүй үднээс, эргэцүү харилцааг нь зөв бүрдүүлээгүй үднээс, өнөөдөр бэлчээрийн даат хэтэрснээс үүдэд бол энэ бодит эдийн засгийн одоо боломж бол одоо асар ихээр буурж байна. Маш их эсэргүүцэлтэй тулдаг одоо энэ бэлчээрийн хуулиар яах гэж байна гэдгээрсэн бол өнөөдөр одоо иргэд маань малчит маань энэ бэлчээрийн хуультай зүүн зохицуултаа болохгүй болчихжээ гэдгийг бас бүгэн зөвшөөрч байгаа. Тэгээ өнөөдөр бас эрдэмтдүүд маань илүү одоо энэ дээр яагаад бид нар бэлчээрийн хуулийг өөрчлөх ёстой, яагаад бид нар бэлчээрийг хамгаалах ёстой гэдгийг хэлцүүлэг зохион байгуулж байна. Бэлчээрийн доройтлын төвшин аймаг сум баг бүрт харилцаа адилгүй доройтлолд орсон бэлчээрийн зарим тал зүү зохистой 2-3 жил хамгаалахад нөхөн сэргийгдэхээр байгаа бол заримыг нь нөхөн сэргийхийн тулд 5-10 жил болно гэдгийг ч судлаачид хэлж байсан юм а. Монгол банкны дархан